За, ингээд групп дотор мэдээж А1-ийн 60 видео, А2-ын 60 видео хичээлээс гадна шинэ үг цээжлэх мянган үгийн ийм 15 видео хичээл байгаа. Эдгээрийг ажлынхаа дундуур зүгээр заавал гар утас үзэхгүйгээр сонсоод, тэ, ийшээ тийшээ аялж байхдаа, амарч явах хугацаанд тийм заавал тийм өөртөө заавал би сурна гэдэг орчин бүрдүүлэхгүй үедээ, тийм үү, нэг голын эрэг дээр байж байхдаа сонсоод хийжилчих, автобусанд явж байгаа сонсоод хийжилчих, гэртээ харж явах замдаа ч юм уу, эсвэл нэг тийм хөнгөн маягаар ингээд цээжлээд явах боломжтой хичээлүүд байгаа. За, энээс гадна анхан шатны А1 хичээлийн 12 сэдвийн хүрээнд бие даан ажиллах, өөрөө ажиллах тестүүд байгаа. Тэдгээр лөө ороод өөрийгөө анхан шатныхаа зүйлүүдийг ойлгож гэнэ үү гэдгээ өөрөө шалгаад явах боломжтой.